гаргаад бидэнтэй ярилцж байгаа тань маш их баярлалаа. Тэгэхээр Монгол улсын эдийн засгийн хувьд үзэх юм бол оны ихний хагас ерөнхийдөө 9.7% агшсан байна. Мэдээж энэ бизнесүүдэд бол сүргээр нь тусны илэрхийлэл болсон байх. Танай компанийн үйл ажиллагаа явуулдаг салбарт ер нь COVID-19-ийн нөлөөлөл ямар байв? Оны ихний хагасыг 3-р сарын одоо 3-р үйлрлийн одоо ихний хагасыг хэрхэн гарч байна? Ямар байв? Эхний 2-3 үйлрлэлд бол ер нь хэцүү байсан. Ер нь 9-р манайх шинэ цагрын бүтээгдэхүүнээ худалдаалдаг тий дэлгүүрээр мөн захиалгаар үйлчлдэг сурагчийн дүрм тоц үйлдвэрлэдэг тий дүрм тоцыг ч гэсэн хүүхдүүд яг стандарттай хэмжээнээс өөр хэмжээтэй хүүхдүүд ирж захиалж өмсдөг тэр үед нь сургуулийн формын хувьд бүр асуудал зогссон эхний 3 сар юуны захиалгаар үйлчлүүлэгчдийн тоо ч гэсэн бас бүр 9 унсан худалдан авалт бас муу байсан. Ер нь бол энэ он гараад бол бизнесүүд энэ маш хэцүү байсан. Гэвч бид нөгөө ажлын байраа хадгалж аль болохоор хүмүүсээ ажилуулж ахыг бодож тэгэл нөгөө загварын бүтээгдэхүүнүүдэд хийгээл бос үйлдвэрлэлдээ явуулсан. Тэгэхэд бол бибиийг л нөх байдлаар үйл ажиллагаа явуулсан гэж ойлгож болохоор ахшгүй байна. Ер нь яг за өнөөдөр бол 9 сарын 1 2020-с 2021 оны одоо хичээлийн жил бол эхэлж байна. Яг одоо танай бизнесийн бас нэлээд том хувийг сурагчдын одоо дүрм төвц бол бүрдүүлдэг байх. Ер нь эцэг эхчүүдийн болон хүүхдүүдийн худалдаа авалтын хандлага энэ жил ямар байв? Өмнөх жилүүдтэй харьцуулахад ер нь хичнээн хуваар буурав та мэдээж нэлээд тааруу байлаг гэх шиг боллоо. Сурагчдын дүрм төвцийн хувьд бол энэ ганц манай компани ш 7 компани энийг үйлдвэрлэж байгаа л да. Монголд энэ дүрм төвц үйлдвэрлэгч нийлүүлэх төсөл боловсруулаад 13 оноос хэрэгжүүлж байгаа. Засгийн газрын дэмжлэгтэй. Тэгэд энэ оны хувьд бол бус дүнгийн онуудаас бол эс буурсан худалдаа авалт. А үйлдвэрүүдийн зүгээр одоо өөрсдийнх нь яриа хандлагаар бол бараг 50% нь чөхгүй юм л гэж хэлж байна л да. Яг одоохоор бол яг тийм бариад форм бордуулт явагдаж байгаа учраас яг тоон баримт бол хэлж чадахгүй тийм. Ер нь бас яг шинжлэх ухааны эхэлж байгаатай зэрэгцээд ерөөхдөө бас анги танхимаар орж байгаа үедээ ариутгалыг бол сайжруулъя гэсэн бас хаан хаанаас өөр арга хэмжээг аваад явж явах шиг байна. Ер нь яг хүүхдүүдийн илүү бага насны хүүхдүүдийн хувьд формын яг юм ариутгал өөрсдийнх нь хамгаалах байдал гэх юм уу? Энэтэй холбоотой ямар нэгэн ажлуудыг хийх шаардлагатай юу? Таны яг салбарын хүний хувьд юу гэж үзэж байна? Ерөөхдөө бас яг цэвэрлэгээ талаасаа ч юм уу бас яг үн зохицох стандарт магадгүй илүү хугаалт даах шаардлагатай ч юм уу? Тиймэрхүү техник мэдлэг, техник одоо боловсролыг хэрхэн өгөх вэ? Яг нэг ноосны орц бас хит өндөр болохоор байнгын цэвэрлэгээ хийхэд хүндрэлтэй дээ. Агшар дүгнэн тий бас нөгөө ноос чөөрөө бас их тоос их татна. Тийм болохоор манай хэрэглэгчдийн ч гэсэн яг хувцастайгаа хайцсах хандлага, тэргийг ашиглах байдал нь бол өөр янз бүр байгаа тий. Гэр тухайн ээж аавынхын ч гэсэн хөөцөлдөө хувцсанд нь анхаардаг байдал нь хөлтөл өөр байгаа шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол одоо яг энэ ковид үед бол яг анги танхим тусгаарлалт бас хөөцөлөд эднес арай боломж нь гайгүй болж байна. Хөөцөлдийн одоо гадуур тоглох нь ч гэсэн багасж байгаа. Учир нь хувцсны илгэдэл тэр тоо шороо янз бүрийн бактери хөрөнгөлтөх нь арай байх багасах бах гэж үзэж байна шүү дээ бид нар тийм. А тийм ер нь бол эцгийнх юм бол байнгын цэвэрлэгээ шаардах тал та. 2020 оны одоо дараагийн хагасыг сүүлийн хагасыг ер нь яаж харж байна? Бизнес эрхлэгчийн хувьд 2021 оны их үеийг хэрхэн харж байна? Ер нь яг ямар стратеги, ямар тактик баримтлаж байна? Одоо ер нь энэ ковидын хөл хорио яхаас шалтгаална тий. Хэрвээ энэ ингээд тавигдах юм бол бас арай нэг жоохон өөдрөгөр хасч харагч юм л да. Хэрвээ хөл хорио он дуустал байх юм бол бас л хэцүү байдлыг үргэлжлэн улам л хүнд болох байх гэж бодчих. За өндөр цаг гарган бидэнд ярьсан тань маш их баярлалаа.